Сайхан амарцгааж байна уу? Шөнө сүгийн хоолны цаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг бид Нагоми ресторанаас бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. За, өнөөдөр шүмэсэн мастер тогооч каки шигүрэний хийх болно. За, каки шигүрэний гэдэг маань Япон хүмүүсийн хувьд өвлийн улиралд заавал иддэг хисата хоол байгаа. За, тэгээд энэ хоолны маань онцлог бол Япон хүмүүс 1 сарын 1 буюу цагаан сарын баяраараа заавал иддэг хоол гэгддэг. Тэгээд өнөөдөр шүмэсэн мастер тогооч хэрхэн хийх юм бол бүгдээрээ орж үзцгээе. За, өглөөний мэнд, сайхан амарсан уу, Шүмэсэн. はい、こんにちは。いらっしゃいませ。 За, өнөөдөр хоёулаа нэг хачир хийх юм шиг байна, тийм. Ааха. Өмнөカキフライнэг хийсэн шүү дээ, тий? Тий. 네. カキフライодоо ингээд каки гэдэг oyster гэдэг хясаа. Одоо яг каки фрай ч гэсэн ар дартай. Одоо гэхдээ одоо манайхан Японд бүр цагаан будаа дуртай штэ ер нь. Дандаа цагаан будаа иддэг. Тэгээд одоо цагаан будаатай дагаж ирдэг хачир ч юм уу эсвэл арай сакетай пиютай жоохон дагаж ирдэг хачир ч юм уу те. Тийм юм ч гэсэн ер нь хааяа хажууд бид нар идэх дуртай. Тэрний нэг төрөн дээр одоо бид нар каки шигүрэни буюу монголоор юу гэж хэлвэл та энэ каки гэдэг oyster ашигласан өтгөн шоюны амттай, тэгээд арай жоохон чихэрлэг амттай шигүрэни гэдэг зүйл байхгүй юу. Японд бүр ингээд саке, шою, сато ирсэн ч шүү дээ, тий. Ашиглаад арай жоохон шүр өтгөрөөд тэгээд үүнийг шүү дээ, тий. Янз бүрийн нөгөө дараа бүтээгдэхүүн ай нөө махо ай нөө ногоо ай нөө тий. Жоохон хүчтэйгээр арай ингээд өтгөн амтраад тэгээд ер нь будаатай ч юм уу эсвэл нөгөө нэг саяны архитай ч юм уу тий. Дагаж ер нь иддэг хачир ер нь хийх дуртай. За, ямар ч байсан хясаа ашиглаад хачир хийх нэ гэж. Хачир хийнэ гэсэн үг. За. Өвлийн улирлын онцлог бүтээгдэхүүн бол хясаа юм а. Япончуудын хувьд өвөл бол яах аргагүй хясааны улирал гэгддэг. Японы цагаан сарын уламжлалт хоол нь загас болон далайн бүтээгдэхүүнээс бүрддэг байна. Каки шигүрэний бол өтгөн амтат шар буурцагны соусаар дарсан шинэхэн цагаан гаа зэргийг бэлтгэн хийсэн хясаа юм а. Тэгвэл өнөөдөр шүмэс мастер тогооч каки шигүрэний хийх нэ. За, материал бүр энгийн өнөөдөр аягүй амархан. Каки гэдэг oyster бүр мэдээж одоо арай жоохон дараа бүтээгдэхүүн хясаа учраас ер нь цагаан гаан дээр Цэвэрлэг цэвэрлэх ч юм уу та. Бас нөгөө үнэр хасчихдаг гэж юм уу те. Цагаан гаа. А тэгээд oyster 500 г. Тэгээд шою 100, саке 100, мирин 100, элсэнчир 5 г. За. Материал бүр зүгээр ингээд бороо. Одоо та бүхэнд каки шигүрэний хийх орц найрлагыг танилцуулъя. Хясаа 500 г, цагаан гаа 50 г, саке 100 г, мэрэн амтлагч 100 г, соя соус 100 г, элсэн чихэр 50 г орох нэ. Каки буюу хясааны хувьд өмнө хараа санаж гинөө нөгөө ер нь сайн угаасан байх хэрэгтэй. Одоо ингээд ер нь давстай уусан дээр шүү дээ, жоохон сайн. Гэхдээ одоо зүүрэн учраас хагарахгүйгээр угаагаад юу ч гэсэн ингээд бэрдэх хэрэгтэй. Яг өнөөдөр бэрдсэн байгаа. Тийм байна. Аха. Тэгээд одоо цагаан гаа буруу тий. Өнөөдөр яг үрсэн ч борон одоо нөгөө жижигрээсэн ч борон, гэхдээ одоо энэ цагаан гаа ч гэсэн цог какитай идэмээр байхгүй өнөөдөр. Аа, за. Аха. Идэмээр байгаа учраас арай жоохон шүрэнз хэмжээ ч юм уу арай жоохон томоор томоор хэрчихнэ тий. Гэхдээ нарийн хэрчиж орж байгаагаар бэрдэж. Аа, за, хүндлэнгүй. Тэгээд үүнийг арай жоохон урд нарийн гэх юм уу та. Тийм аймар хэтэрхий нарийн биш. Цагаан гаа ч гэсэн өнөөдөр жоохон цог идэмээр байхгүй юу? Тийм бороор ингээд нөгөө каки шигүрэний гэдэг хоол чинь Японы уламжлалт хоол гэж явах уу те? Ер нь манайха 1 сарын 1 нь цагаан сар шүү дээ Японд бороо. Аа, за. Тий. Цагаан сар үед ч гэсэн их иддэг. Ер нь Японы цагаан сар бороо бас ээж амраач тийм ээ. Амрахаа удаагатай маягаар арай өтгөн хоол хийгээд тэгээд одоо 3 4 хоног хүргэгчийн дотор ч гэсэн байсан ч гэсэн яг ажиггүй шүү дээ. Тийм ээ. Тэгээд одоо нөгөө ийм юу гэж руу да. Японы цагаан сар 1 сарын 1 2 3 байхгүй юу? Монгол бол 2 сарын 2 сард болдог. Одоо дараа 2 сарын 23 айно 24 айно? Тэрээс өдрөөсөө мэдэхгүй. Тийм байцаа одоо. Арай жоохон өөр штэ. Япон цагаан сар бүр заавал нэг сарын нэгнээс байхгүй юу? Тий. Шинэ оны эхний өдөр. Монголд одоо боол илээ шүү дээ. Тийм ээ? Японд бүр осэч буюу одоо ийм янз бүрийн хачир иддэг байхгүй юу? Цагаан сарын зориулсан. Японы цагаан сар жил бүрийн 1 сарын 1-нд тохиодог. Бид 12 сарын 31-нд шинэ жилийн баяраа тэмдэглэдэг бол Япончуудын хувьд битүүний өдөр буюу цэвэрлэгээ хийх, хоол ундаа бэлдэх гээд ажил ундарч байдаг байна. Битүүний өдрийн орой Тошикоши собо буюу собо гоймон идэж өнгөрүүлдэг. Собо гоймон идсэнээр урт насалж сайхан амьдрахыг бэлгэддэг байна. Японы цагаан сарын уламжлалт зоог бол загас болон далайн гаралтай бүтээгдэхүүнээс бүрэлддэг. Зарим хүмүүс битүүний орой 12 цаг болоход гэрийнхээ ойролцоох буддаа эсвэл сүмд мөргөж тухайн жилийн хүслээ шивнэдэг байна. Цагаан сарын өдрөөр эртлэн босож тухайн жилийн эхний нарыг харахаар зарим хүмүүс явдаг байна. Өглөө нар харж ирээд 8-аас 10 цагийн хооронд урьдчилан бэлтгэсэн хоолоо иддэг гэнэ. Зарим Япон айлууд гаднаа төрийн далбаагаа залгах нь бий. Бас нэгэн сонирхолтой зүйл нь монголчууд бурхан сахиусанд зориулж бууз мөс тавьдаг шиг японочууд хулс болон жимс чимэглэн гэр эсвэл хашааныхаа үүдэнд тавьдаг байна. Цагаан бүр хэрэгжиж бэлдсэн. Тэр шүү дээ. Саяны бэлдсэн байсан амтрагч буюу саке, мирин, шою, зо гэсэн шүү дээ, тийм ээ. За, амтлагчуудаа эхлээд түрүүлж хийгээд. Бүгдийг хийн. Тэгээд одоо элсэн чир бас 5 г бүгдийг. Тэгээд одоо энэ каки шигүрэний хийх чухал зүйл. Энэ одоо дараа бүтээгдэхүүн чи ялгаа байхгүй, мах ялгаа байхгүй. Хэтэрхий удаан чанахаар хатуу болно, жижигхэн болно, тийм ээ. Аа, тийм шүү дээ. Би одоо энэ каки гэдэг амьтан бүр ийшээ гаргаад гэхдээ каки бүр зөөлөн арай жоохон бүрэнхий үлдмээр байхгүй юу. Аха, зөөлөн Тэгэхээр одоо каки бүр мэдээж энд болгон. Бага зэрэг чанаад болгон. Гэхдээ хэтэрхий чанахгүйгээр нэг удаа болсны дараа аван. Аа, за. Тэгээд зөвхөн шир өдгөрөн. Тэгээд өдгөрсөний дараа таад каки буцаан. Аа, за. Ийм ер нь хийх яргаа юм да. Одоо тэгэхээр буцраасны дараа За, каки хийнэ. Бүгдийг ч. Энэ дээр гэхдээ каки бүр мэдээж түүхий байж болохгүй. Аха. Юу ч гэсэн болгон бараг 2 минут. 2 минут. 2 минут яг хоо иймэрхүү жижигхэн том шүү дээ, тийм ээ. Том жижигхэн юм байхгүй юу? Японд очвол бас заавал идэж үзэх хачирнуудын нэг юм байна л да, тий. Ер нь тийм ялангуяа одоо цагаан сар энэ бүр яг каки гэдэг бүтээгдэхүүн бүр намар өвөр энэ одоо фит улирлын ер нь бүтээгдэхүүн байхгүй юу? Тэгэхээр одоо мэдээж одоо саяны намар каки фрай, каки набе. Тэгээд каки шигүрэний бүр цагаан сар жоохон шүү дээ, тий. Ингээд нөгөө урьж байгаагаар 12 сарын 29 ч юм уу 30 гэдэг бэрдээд сайн бэрдээд тэгээд за нэг сарын нэгнээс амаръя. Каки шигүрэний хоолыг бас хийгээд олон хоног хадгалж болох юм биш үү? Бараг одоо 5 6 хоног зүгээр. 5-6 Тий. хоног. Одоо хараа. Ингээд бас нятаг гарan. Нятаг тийм ээ. Өө, тийм байна. За, энэ бас авч. Энэ бас аван. За тэгэхээр одоо бараг ойролцоогоор 1 минут 30 ч юм уу 2 минут ч юм уу болсон байхгүй юу? За. Одоо хараа. Жоохон ингээд нөгөө Тийм байна. Өнгө орсон. Одоо түүхий биш. Болцсон байгаа юу тий? Түүхий биш одоо болсон. Аха. Гэхдээ мэдээж жоохон жижигхэн болсон биз. Яаж ч аргагүй хясаад ч юм уу дараа бүтээгдэхүүн ч юм уу болсны дараа мэдээж одоо жоохон жижигхэн бороо. Гэхдээ энэгээр өшөө хэтэрхий би жижигхэн болгомоор байгаа байхгүй юу? За. Одоо дахиад буцлах уу яах вэ? Тий. Одоо ингээд нөгөө юу гэсэн түр ингээд авсан. Энэ дээр шүү дээ. Сая хэрэгжсэн нөгөө цагаан гагаа. цагаан гаа ингээд хийч. Энэ какины амтан оруулсан шою, саке, мирин өдгөрөөд мэдээж би одоо хатгарамаар байна гэсэн шүү дээ. Нөгөө 5 6 хоног. Тэгэхээр өдгөн соустай болгоно гэсэн үг. А тэгээд будаатай цог үедээ будаа бүр амтан нэг хүчтэй биш шүү дээ. Сор учраас энэ арай хүчтэй өдгөн болно гэсэн үг. Байнга ингээд хүйс гаргасан хэмжээний хүчтэй байх ёстой. Сужиж бас тийш гарах юм. Хэрэг одоо яг өнөөдөр ингээд 500 г юм бага байна да. Аха. Одоо тэгэхээр жишээ мэдэхгүй нэг мөсөн одоо том тогоо гаруй хийхээр арай жоохон хүчтэй ингээд Тийм байна. Баяр өдрүүдэд бас нэлээн их хэмжээгээр хийдэг байхаа тий. Японд ч гэсэн одоо нэг удаан дээр аягүй их хэмжээ бэрдэ шүү дээ. Тийм байна. Тэгээд 5 хоног бас хадгалаад идэх болохоор тэгээд. Ойролцоогоор 5-6 минут өдөгрөсөн байхгүй саяны ширүү хараа. Ингээд одоо нөгөө Оо, тийм ээ тий. Амтны хувьд ер нь болсон учраас сая боцросон боргосон ер нь oyster тий каки. Хисагаа бас дахиад энэ дотор хийнэ. Тэгэхээр одоо ямар би сая хэлсэн одоо гадаа ивэ гэж тийм аймаар хэтэрхий какийн каки бол ер нь чанахгүй байгаа гэсэн үг. Аа, тийм байна. Хисагаа бас бага зэргийн чанаа. Бага зэрэг ер нь чанаж хатуу болохгүй. Хатуу болгохгүй. Тийм байна. Жижигхэн болгохгүй. Тэгээд одоо каки хийсний дараа бараг одоо яг ойролцоогоор 1 минут ч юм уу те. Арай жоохон сайн ширүүтэй какитай дахиад нийлүүлнэ. За, нийтдээ бол хисагаа нэг 3 минут орчим л услгаж байна тий. Бараг тийм гэсэн үг ер нь. Ингээд болсон гэсэн үг. За, маш хурдан бас боллоо. Хачир маань. Тэгээд нөгөө би сая 5 6 хоног яагаад игүү шүү гэсэн штэ. Яг шууд ингээд харуун нар идсэн чи борон тэгээд хөргөгчин дотор одоо 5 6 хоног яагаажгүй яагаад гэхээр өтгөрсөн. Тэгээд саке ч юм уу мирин ч юм уу те арай нөгөө тийм муудахгүй бүтээгдэхүүн байгаа учраас. Өө, за одоо ёстой гоё харагдаж шин. Ангаар нь идсэн ч болно, будаатай хамт идсэн ч болно. Ер нь бол бас хүслээрээ идэх юм шүү дээ. Тийм ширүүч гэсэн. Одоо би яг будаатай ч юм уу ер нь цог үедэнэ гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ ширүүтэй будаатай хорьсон ч гоё байхгүй юу? За, өнөөдрийн контент каки шигүрэни буюу ингээд хясаа каки хясаа те одоо ингээд өдгөөн чанаад ер нь цагаан саран дээр одоо ээж амрах боломжтой хоол гэх юм да. Амрахаас хачир хийлээ. За одоо амсаж үзье. За, өнөөдрийнхөө шүмэн хоолны цаг нэвтрүүлгээр шүмэн сан тогооч бас нэг Японы тэгээ бас цагаан сарын хоол хачир гэж нэрлэж болохоор каки шигүрэни хийсэн. Тэгээд маш гоё байна. Түрүүн хийж байхад бас нөгөө нэг цагаан га энэ яг хисааны үнэр бүр үнэхээр гоё тий үнэртчихлээ. За, сайхан боллоо. За, амсаж үзье да. Ямар хөө амттай хачир байгаа бол. Каки бүр идэж чадна те. Асуудалгүй те. Цагаан га ингээд одоо цагаан гадай цог ингээд ер нь идэн гэсэн. Ой, зөөлөн амттай нээрээ каки маань. Тийм биз дээ те. Хатуу болоогүй байна те. Одоо саяны каки дундаа аваад тэгээд зөвхөн шүр өдөөгөрсөн шүү дээ тийм ээ. Тийм. Хэрэв одоо шүрэн дотор байнга саяны каки байсан бол аягүй хатуу болоор жижиггүрэн тийм ээ. Ингээд гэхдээ жоохон цагаан будаа ч юм уу идэмээр санагдсан биз үгүй юу? Яг тэгээд байна. Би яг тэгээд байгаа шиг. Хамт нэг юмтай ингээ хольж идвэл нэг арай амт нь бас. Тэр одоо бид нар шигүрэни гэдэг ярьдаг байхгүй юу? Одоо цагаан гадаа ингээд жоохон өдөгөн цуутай ирсэн чиртэй шүү дээ тий. Ингээд шүр өдөгөрөөд тэгээд одоо ингээд ер нь сайн бүтээгдэхүүн ямар нэгэн каки байна уу, маха байна уу, ногоо байна уу тий. Ингээд одоо шигүрэни гэдэг ер нь ярьдаг тий. Одоо Монголын цагаан сар бүр арай буруугүй. Япон цагаан сар бүр. Тийм, монголчууд бол цагаан сар болох юм бол бууз иддэг шүү дээ тий. Тэгэхээр Японд бол энэ каки шигүрэнийг бас иддэг. Ма заавал энэ биш, зөвхөн энэ биш. Тийм. Одоо олон төрөл байдаг. Олон төрлийн. Хачруудынхан бас нэг нь л гэсэн үг шүү дээ тий. Аха. Цагаан гаг нөгөө ингэж хэрчсэн болохоор жажлах тусам илүү нөгөө амт нь ингээ бүр ингээ гараад байна тий. Гэхдээ гашуун биш биз? Зүгээр гашуун биш. За, өнөөдрийнхөө шүмэн хоолны цаг нэвтрүүлгээр шүмэн сан тогооч маань маш гоё каки шигүрэний буюу бас ээжигээ амраах гоё баярын бас нэг гоё хачир хийлээ. Тийм, цагаан сараар бас нэлээн түлхүү иддэг бас хачир хийлээ. Үнэхээр гоё амттай зөөлөн юм байна. Тэгээ бас яг идсэн чинь ингээ будаатай ч юм уу талхтай ч юм уу хамт ингээ идмээр санагдаж байна. За, өнөөдрийнхөө шүмэн хоолны цаг нэвтрүүлэгтэйгээ хамт байсан үзэгчдэдээ маш их баярлалаа. Дараагийн 7 хоногийн дугаараараа эргэн уулзтлаа. Баяртай үзэгчид ээ. За, баяртай..